Хувийн хэвчлийн түншлэлийн харилцааг хангаж чадахгүй ихэвчлэн барих шийдвэр хэлбэрээр төсөл хэрэгжүүлж байгаа. Олон улсад ашиглагддаггүй энэхүү хэлбэрийн төсөвт ихээхэн ачаалл үүсгэдгээс гадна хууль зөрчсөн сонгон шалгаруулалт хийгддэг, шаардлага хангаагүй шууд гэрээг байгуулдаг, салбарын яамдууд нь концессийн төслүүдийн бүхэл шатанд нь оролцдоггүй зэрэг олон асуудлууд байдаг. Иймээс концессийн хуулийг хүчингү болгож төр хувийн хэвчлийн түншлэлийг жинхэнэ утгаар нь хөгжүүлэх, ингэхтэй төсөл хөтөлбөрүүдэд гадны хөрөнгө оруулалт татах боломжийг олгох үүднээс олон улсын загвар хуулийн зүйлсийг ашиглан хуулийг боловсруулсан гэдгийг хууль санаачлагчид нь хэлж байна. 2010 оноос хойш концессийн хуулийн хүрээнд төр хувийн хэвшил хоёр хэлбэрээр хамтарч байгаа. За эхнийх нь барих, ашиглах, шилжүүлэх төрөл юм а. За энэ хүрээнд өнгөрсөн хугацаанд 20 гэрээ байгуулснаас одоогоор хүчин төгөлдөр 17 гэрээ байна. За нийт гэрээний дүн нь 23 их найдаар хэмжигдэж байна. За дараагийн нэг ашиглаж байгаа түншлэлийн хэлбэр нь барих, шилжүүлэх төрөл юм а. Одоогоор энэ төрлийн 40 гэрээ хийгдснээс 37 нь хүчин төгөлдөр байгаа бол за гэрээний дүн 2 их найд төгрөг байна. За хэдийн их найдаар хэмжигдэж байгаа төр хувийн хэвлийн түншлэл нь төсөвт дарамт болж байгаагаас гадна олон улсын жижигт нийцэхгүй байгааг өөрчлөх шаардлагатай учраас за төр хувийн хэвлийн түншлэлийн тухай хуулийн төслийг боловсруулжээ. Төр хувийн хэвлийн түншлэлийн хууль бол энэ концесс хуулийг одоо сайжруулсан юм хэлбэр биш. Үндсэндээ агуулгын хувьд бол одоо бүрэн одоо шинжилгээ хийсэн дараагийн төвшөнд боيو одоо энэ олон улсын одоо энэ сайн жишг. За дээрэс нь тэр нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан жишг одоо хуулийг гарын явлагыг дагаад одоо бүрэн гарын явлагын дагуу хэрэгжсэн ийм л одоо сайн хууль. Тэрээс гадна энэ бол одоо өнөөдөр бид нарт тусаагаар мэд хэрэгтэй байгаа гадаадын одоо шууд хөрөнгө оруулалт, шууд хөрөнгө оруулалт хийх хөрөнгө оруулагчдыг татах ийм одоо хууль хэрэгжүүлэх орчин болно. Энэ хууль хэрэгжснээр бол өнөөдөр бид нар гадаадын хөрөнгө оруулалтын одоо орчныг сайжруулах хин чиглэл хийх хэрэгтэй. Хууль эрхцөө орчныг сайжруулах чиглэлд одоо нэг том алхам хийж байгаа юм болж байна. За тухайлбал концессийн төслийн иргэн төлөлтөнд зарцуулж байгаа төсвийн хөрөнгийг харвал 2016 онд 73.3 тэрбум төгрөг байсан бол иргэн төлөлтийн энэ хэмжээ жилээс жилд нэмэгдэж за энэ онд л гэхэд 303.6 тэрбум төгрөг төлж байгаа юм аа. За 2023-аас 2025 онуудад энэ төлөлт 659.2 тэрбум төгрөгт хүрэхээр байна. За төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийн төсөл батлагдсанаар концессийн хуулийг хүчингүй болгохч за өмнө нь үссэн гэрээний төлбөрөө төр тусгах систем а. За засгийн газраас ирэх жилүүдэд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн шин сэргэлтийн бодлогын хүрээнд 100 гаруй төсөлд 80 их найд төгрөгийн санхүүжилт шаардлагатай гэсэн тооцооллыг гаргасан. За энэ их хэмжээний төслийг төр дангаар хэрэгжүүлэх боломж хомс учраас хувийн хэвшлийг бизнес явуулах эргэцүүн боломжийг бий болгох замаар хамтрах нэг хэлбэр нь энэ хуулийн төсөл болох юм а. Тэгэхээр засгийн газрын 340 дугаар тогтоол гаргасны 5 хүн санаж авах төр бизнес эрхлэхгүй хувийн хэвшилтэй альва салбарт өрсөлдөхгүй гэдэг зүйл хэрэг. Өнөөдөр бид энэ тогтоолоо хэрэгжүүлээд энэ бүгдээс салж чадчих гэмээр хувийн хэвшилтэй багада 400 гаруй тэрбум төгрөний эргэлттэй бизнесийг шилжүүлнэ. Энийг шилжүүлж чадсанараа 40-50 тэрбум төгрөний жил болгоны урсгал зардлыг хэмнэх боломжийг нээж авчих. Энэ бол эдийн засгийн хувьд асар өндөр өрөөгөөчтэй гэж харж байна. За нөгөө талаараа нийтийн тээврийн салбар, агаарын тээврийн салбар гэдэг олон салбаруудад манай хувийн хэвшлийнхэн одоо маш өргөн хүрээнд өрсөлдөж байгаа. Энэ хэлбрээрээ одоо зах зээл нь хамгаалагдж байгаа гэхээр бас үгүй болчиход байна. Хувийн салбарууд маань өөрөө бэхжиж босч ирэх нөхцөл нь бүрдэхгүй байгаа учраас эдгээр салбарууд дээр төр хамтарч бодлого хэрэгжүүлье. Нэгдүгээрт бизнесийн салбарыг хамгаалж үгүй, хоёрдугаарт хувийн хөвчлөө өмнөө барьж энэ салбаруудыг босгож ирэх үйл ажиллагаан дээр төр болвол анхаарлаа тавьж ажиллая. Бодлогын хяналтыг төр тавина. Цэвэр менежмент болон үйл ажиллагааг хувийн хөвчл авч явдаг хэлбэрлэн бид анхаарлаа тавьж дэмжиж өгье гэдэг л асуудал. За хувийн хэвшлийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай нэг салбар нь зүй ёсоор нийтийн тээвэр нэрлэгддэг. За ашиглалтын хугацаа дууссан шинжлэх шаардлагатай 1200 гаруй автобус иргэдэд үйлчилж байгаа ч төр нэг дор бүгдийг солих төсөв санхүүгийн чадвар байхгүй. Харин хувийн хэвшил энэ салбарт хөрөнгө оруулалт хийж иргэд ая тухтай аюулгүй үйлчлэгийг авах боломжийг хууль эрхцүү хувьд бий болгож за үүний дараа тарифын шинжилэл хийснээр төр хувийн хэвшил иргэн гээд айлал талда ашигтай байх боломжийг бүрдүүлнэ гэж албаныхан харж байна. Төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хууль энэ хууль эрхцүүн боломжийг бол хувийн хэвшил хөрөнгө оруулалт хийх боломжийг нээж өгч байгаа. Энэ боломж хууль эрхцүүн орчинтой болж гэнэ гэсэн үг. Энэ хууль батлагдсны дараагаар бол салбаруудаар бол дагаад тарифын шинжиллүүд бол зайлшгүй явах шаардлагууд бол бас байгаа. Тэгэхээр яг
эрэмблээд аль салбараас эхэлж эхлэхүү гэдэг тарифын шинжилгээ хийхүү гэдэг бол бас засаг дээр бас яриа засгийн шийдвэр гараад явах шаардлага байгаа. Одоо эрчим хүчний салбар байж гэн, тээврийн салбар байж гэн, нийтийн тээвэр гэх мэтээ одоо шинжилгээүүдийг бол заашгүй бол тарифын шинжилгээүүд бол хийгдэх явах шаардлагатай байгаа. Банк санхүү батлан хамгаалах уулуурхаагаас бусад салбаруудад төр хувийн хөвшил барих шилжүүлэх төрлөөс бусад хэлбэрээр хамтрахаар төр хувийн хөвшлийн түншлийн тухай хуулийн төсөлд тусгажээ. 10 сарын 3-наас 14-ний өдөр